За, яргуугаа сайхан угаагаад цэвэрлээд том том навчаар нь сайхан том том хөшиглөөд, за, хөөрхөн хүүхдүүдтэй энэ удаа яргуутай бууз хийе гэж сэтгэж байна. За, яргуутай бууз нь та бүхэнд харагдах болно. Ингээд цэнхэртээд харагдаж байгаа. Шүү. Том том хөшиглөөд хийсэн байгаа яргууны цэцэгнүүд навчнуудын. Халуун халуун. Яргуутай бууз Ахдаа. Хайруудаа хийж өгч байна. За, ахад ирсэн бас том ахад золзогнуудаа яргуутай бууз хийлээ. Багшаа дэмжинэ. За, сандал ав. Яа, давсны яах юм бол оо шүр. За. Шүлэн асах ёстой та. Шүлэн асах ёстой. За, сууч. Оо, энэ хурам мурам. Хурам мурам. Хаана гаргаад байна? Юу юу хүлээж байж. Шинэ ногооны салат хийсэн байна. Энд бас яргуу байна. Эндээс бас ах бас бүхлээр нь гоё ингээд ганц нэг хүртэх байх гэж бодоод.